Ансийн хүүхэд залуучуудын аврах шалгуулах тэмцээн анх удаа манай улсад болох гэж байна. Их орондоо болох гэж байгаа тус тэмцээнд амжилт үзүүлэх зорилт тавьсан манай улсын шигшээ болон эдэрчүүдийн баг тамирчид өнгөрсөн 7 өдөрт Мөнхчин амралт цэвэрлэлийн газар хээрийн бэлтгэл хийлээ. Батсан бүрт байдалтай одоо Мөнхчин амралт цэвэрлэлийн газрын хамт олонтой юуны өмнө баярлсан талархсан илэрхийлье. За манай ширээн тэнцний холбооны залуучууд өсрийн шигшээ багийг маань одоо 7 өдрийн хугацаанд маш сайхан одоо бэлтгэл сургалт хийх боломжоор хангаж өгсөн. За мөн Мөнхчин амралт цэвэрлэлийн газрын нийт албан хаагчд болон за захирал Эрдэнэ, за менежер Булгана нартай шин сэтгэлийн бол одоо халуун талархал ширээн тэнцчдийнхээ өмнөөс одоо хүсэж байна. Тэгээд та бүхний ажилд амжилт хүсье. Бэлтгэл сургалт хийж явах үед бол бас байгаль нөхцөл маань бас жоохон хүндрэлтэй тохиолдол байлаа. Их бороо орсон, хурдтай жил байлаа. Жижиг гинтэл хүүхдүүд хуучин бэртэл сэртэл нь одоо гинтэл байх үед одоо энэ бариач энэ эмнэлгийн ажилчт маань бидэнд бас их сайхан үйлчилж одоо булчин жангарсан үед нь одоо массаж хийж өгч за жижиг гэмтлүүд нь бас шаарлах хийж өгч яасан үнэхээр их талархаж байна. Хоол их сайхан байсан. Тэгэхэд манай хүүхдүүд бас их өндөр сэтгэлдээ энэ сайхан бэлтгэл хийгээд явлаа. Тэгэхэд бид өмнө тавьсан тэмцээнд бас амжилттай оролцох байх гэж бодож байна. Энэ сэргэлтийн бэлтгэл хийсэнд 25 дахь удаагийн Азийн хүүхэд залуучуудын аврах шалгуулах тэмцээн Улаанбаатар хотод Буян тухай спорт цогцлбэрийн ордонд болно. Тус тэмцээнд Азийн 18 орны 320 гаруй тамирчид оролцохоор мэдүүлгээ өгөөд байна. Манай улсын баг тамирчид бүрэн бүрэлдэхүүнээрээ буюу 24 тамирчин 8 дасгалжуулагч тэмцээнд оролцохоор бэлтгэлээ ангаж байна. Манай тамирчид энэхүү арга хэмжээнд зориулж бүгд найрамдах хятад ард улсын Чингду хот руу 8 тамирчин 1 багштай бэлтгэл хамрагдахаар явсан бол Төв аймгийн Батсанбүр сумын Мөнхчин амралтын газар 16 тамирчин 3 дасгалжуулагч 7 хоногийн сэргэлтийн бэлтгэлд гарчээ. Тамирчид бэлтгэлийн талаар энэхүү ярьж байна. Хээрийн бэлтгэл одоо ингээд 7 хоног хийж байгаа. Тэгээ бид нар Ази аврал шалгуулах тэмцээнд ингээд бэлдээд одоо нэг хүчний дасгалууд маш ихээр хийж байгаа. Одоо бидэрт амир үр дүнтэй. Тэгээд амир сонирхолтой. Ширээний тэнцээ хичээлээ 7 жил болж байгаа. Гаргасан амжилт гэвэл төгшин лигээс алт, дээд лигээс алт, цамын аваргаас алт, хотын аваргаас алт. Тэгээд улсын аваргаас 2 алт авч ирсэн. Миний гаргасан амжилт гэвэл хотын аваргаас мөнгө, сүрийн улсын аваргаар мөнгө, цамын аваргаас мөнгө медаль авч ирсэн. Тэгээд өөр тэмцээнүүд зөндөө медаль авч ирсэн. 8 настайгаас эхэлж хичээлж байсан. Одоо 7 жил болж байна. Тэгээд Азийн аваргын төлөө маа Монгол улс их ач холбогдлоо өгж байгаа. Манай өсвөрийн шгшээгийнхаа бас чанартай бэлтгэл хийж байгаа. Хээрийн бэлтгэл эдэргээл. Тэгээд энэ удаа бид нар анх удаа ингэж хээрийн бэлтгэлд гарч байгаа. Тэгээд энэ бэлтгэл нь бидэд сайн бэлтгэл болж байгаа. Баг тамирчдыг 7 өдрийн турш 5 тухтай орчинд бэлтгэл хийх боломжоор хангасан Мөнхчин амралт цэвэрлэлийн газар нь зүү төөнөөр барай засал гээд бүхэл төрлийн альжаал ядарга тайлах амралт цэвэрлэлийн газар юм байна. Тус цэвэрлэлийн хамт олон цаашдаж баг тамирчдаа дэмжин ажиллах болно гэдгээ энэээр хэлж байлаа. Монголын ширээний тэнцний холбоо Азийн аврах шалгаруулах өсвөрийн тэмцээний баг хамт олон манай амралт цэвэрлэлийн газар 7 хоног ирж амралт цэвэрлүүлж хээрийн бэлтгэлээ хангасан байгаа. За тэгээд манай Мөнхчин амралт цэвэрлэлтэй та бүгдийг цаашдаа хамтарч ажиллана. Бид бүхэн одоо та бүхэнд одоо чадах хэмжээгээр тусалж байгаадаа баяртай байна. Тэгээд хүүхдүүдэд амжилт хүсье. 25 дахь удаагийн Азийн хүүхэд залуучуудын аврах шалгуулах тэмцээн Монгол улсад ширээний тэнцний спорт үүсчихсэний 60 жилийн ойн хүрээнд зохион байгуулагдаж байгаа олон улсын томоохон арга хэмжээ юм. Дэлхийн стандартад нийцсэн ТВ-ийн аваргыг зохион байгуулахар Монголын ширээний тэнцний холбоо хичээнгүйлэн ажиллаж байна. Монголын Ocean Career Junior Table Tennis Championship.